Стартап төсөл арга хэмжээнд шинэ санаа шилдэг одоо инновац нэвтрүүлэх юм залуучуудын бас өвчтөе одоо төлөөлөл орж ирж өрсөлдөж байна л да. Тэгэхээр танах бол зохион бүтээгчдийн академи гэдэг тий Ховд аймагт ажилладаг. За тэгэхээр ерөнхийдөө ямар төслийг энэ удаагийн стартапаар танилцуулав? Та бүхний өмнө яг одоо санхүүгийн дэмжлэг шаардлагатай байгаа ямар зүйл одоо тулгамдаад байна гэдгийг хоёулаа ярилцъя л да. За Монгол Улсын засгийн газраас хүүхдийн хөгжлөх дэмжих жил болгон зарласантай холбоотойгоор Ховд аймагт STEM хөтөлбөрийн шинжилэл түүнийг олон улсын жишгт хүргэх зорилго тавиад Ховд аймагт робот сургалтын үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. Энэхүү төслийн арга хэмжээнд болохоор робот сургалтаараа яаж оролцож байгаа. Төсөл дэмжигдэх юм бол хамгийн түрүүнд ямар одоо зүйл дээр санхүүжилтөд зарцуулах вэ? Хүүхдийнхаа нөгөө сургалтын хэрэглэгтэн болох нөгөө роботоо худалдаж авч хүүхдийнхаа нөгөө нэг ангид ерөөсө 5 6 хүүхд суралцдаг одоогийн байдлаар санхүүжилт авах юм бол хүүхдийнхаа тоо нэмж илүү олон хүүхдэд хүртээмжтэй инженер технологийн мэдлэгийг сайжруулах түүний дэлгэрүүлэх зорилго тавиад ажиллаж байгаа. Танах ер нь хэдэн оноос эхэлж үйл ажиллагаа явуулсан бэ? Энэ хугацаанд одоо хичнээн хүүхдийг давхарцсан тоогоор энэ академид хамруулад мөн ямар амжилтуудыг үзүүлж байсан бэ? Хов зохион бүтээгчдийн академи нь 2023 онд зохион бүтээгчдийн академийн салбарыг баруун бүсэд анх удаа хөдөө орон нутагт тэр нь бол анхдагч гэдгээр онцлог давуу талтай байгаа. Нэг 23 оноос эхлээд бид нэр давхарцсан тоогоор хоёр нь олж 100 гаруйтай 200-аад хүүхдэд энэ инженер технологийн мэдлэгийг түгээн дэлгэрүүлж сургалт зохион байгуулж явж байгаа. Нэг одоо роботын тус бүрийн үнэ нь одоо ер нь ямар байд юм бэ? Роботууд бол маш өндөр өртөгтэй байдаг. Бид нэр одоо 2023 оноос эхлээд нэгээр нь авч хэрэгжүүлж цуглуулж ирнэ бол өдий хүрсэн байгаа. Яг дан ганц хичнээн салбар зохион бүтээгчдийн академийн салбар гэж явдаг боловч санхүүгийн хувьд би өөрөө бие дааж явуулдаг учраас роботуудаа ер нь бол нэгээр нь авч нэг робот хичнээн л сая 500-аас саяас ер нь болж сая 500 бүр ингээд олоочны жишгт хүргийг бол нэгхэн ширхэг мотор ер нь 3 сая төгрөг хөрж явах жишээтэй. Одоо хуучин нь 2 сая 500 ч юм уу. Тэгээд ер нь бол роботуудын нөгөө хэрэглэгдэхүүнүүд нь маш өндөр үнэтэй байдаг. Бид нэр болохоор хүүхдүүд сургалтад оруулдаг. Тэгээд хүүхдүүд бас инженер технологийн мэдлэг олгодог учраас ер нь бол хаана ямар юм төвчлөлт технологи бас илүү хүчин чадалтай техник хэрэгслүүд гарч ийн тэрийг сургалтандаа авч хэрэглэхийг зорддог байгаа. Одоо энэ санхүүжилт дэмжигдээд танаа одоо баг хамт олон шалгарлаа гэж бодоход тийм ээ. Энэ роботод худалдан авснараа ер нь манай орон нутгийн хүүхэд багц залуучуудад ямар боломж бий болох вэ? Орон нутгийн хүүхдүүдийн инженер технологи STEM хөтөлбөрийг шин төвшөнд олон улсын төвшөнд хүргэнэ гэж жишгт нийцүүлэн хүргэх боломжтой. Яагаад гэвэл STEM хөтөлбөр нь болохоор зөвхөн лего угсраад зөвхөн юугаар зайгаар ажиллах тийм хэмжээнд биш. Энэ нь бол STEM хөтөлбөрчин инженерчлэл, технологи, мэдээлэл зүйн, математик мэдээлэл зүйн мэдлэгээрээ ашиглаад ер нь бол 5 хичээлийн цогц хөтөлбөр байдаг байгаа. Тэрийг энэ нь бол яг 5 хичээлээ үзсэн хичээлээр математикийн хичээлдэр, физикийн хичээлдэр, мэдээлэл зүйн хичээлдэр, технологийн хичээлдэр үзсэн мэдлгүүдээ ашиглаад робот бодит амьдрал дээр робот зохион бүтээж түүнийг амьдралдаа хийсэн зүйлээрээ бас амьдралдаар нэгдүгээр хэрэгжүүлж чадчихна, бас үр дүнгийг харж чадчихна. Ийм боломж олгож байгаа. Ховд аймгийнхаа хүүхдүүдийн инженер технологийн мэдлэгийг түгээн дэлгэрүүлэх зорилготой тавиан ажиллаж байгаа.